Танцхан уу та бүгд анхны франкаар ажиллаж байна. За энэ хүү франк маань та бүгд сурамчаас дөрвөн жилийн дараа орж байгаа. За энэ анхны франк дээр маань өсвөр насны хүүхдүүд томчуудаас 50 аваад өгч гэж гойгүй. Энэ томчууд маань хэрхэн реакшн гаргахыг хамстай үздэг. Сайн байна уу хүүхдээ? Юм асуучих уу? Би нөгөө та энэ дэлгүүрт ороод надад 50 аваад өгөөч. Хатаа 50 аваад өгөхгүй. 50 аваад өгөхгүй. Юм асуучих уу? Энэ нөгөө нэг та энэ шиг темп хаадаг гэсэн мэт. За темп хаадаггүй. Оо сайн. Юу надаа? Аа мен темп хаахгүй байгаа. Хин авч байна. Ха? Хин авч байна. Би өөрөө хань бид танд мөнгө өгөөд тэгээ танд авахлах гэдэг байхгүй юу? Бари орол өөрөө авах гэсэн чинь нэг үнэлгээ авчихсан. Окей. Чи дэмд тийм үү? Хм? Ха? Чи дэмд тийм үү? Аха. Хүүхдээ наваад очих гээд энэ стейг гэдэг юм. Тийм. А? Гатан. Эсвэл зүгээр нэг л. I don't know. Стейг танд хадгалсан юм шиг байна. Тэр өнөхгүй болохоор мөнгө. За. Хайртай нэг. Тий. Чи юм. Oh my god. Wow. Надаа тэр танд хадгалсан. Үгүй ийм жоохон мэдээж үү? Hey, that's pretty good. Өөр том байхгүй байхгүй юу? Энэ жаа хараад байгаа юм байна. Тэгээд яваад ирэх. Гэрийн нэг яадаг байхгүй нэг ингээд дээд байгаад ахсан юм ингээд дээдлэх тань хайдаг гэсэн тэгээд энэ намайг авчаа ороод авах гэсэн зэрэг өгөхгүй. Тийм шүү дээ, өгөхгүй шүү дээ. Хамтдаг. Дээд анги ахсанаа дээлхэд авахгүй. Юу гэдэг багтаа хэлээч. Тами хайдэр гээд болохгүй ч юм дөө. Яаж болдгий. За тэгэл лөө. Гү гү гү. Nice. Аа за тамд ахгүй юу? Та надаа өөрөө авахсан нөгдгөө. Аа shit. Here we go again. Ямар хэвчээ. Сэгэт тань хэвчээ. Ямар үгүй тэр бол хэд дүр байд. Сайн мэдгүй байна. Эшээ юм уу? Эшээ юу? Аха. Номер номер байхгүй юу? Зүгээр эшээ гэж. Аха тий. Stop it. Get some help. Надад харин нэг манай сургуулийн нэг хүүхд таринд надад тамхи аваад өгч гээд тэгээд аваад өгч гээд нэг гэрлэг уурсахгүй юу? Тэгээд намайг гарч ирээд тамхи аваадсан байж байгаарай гэж тань. Ямар тамхи? Нэг хэсэг гэсэн. За за. Тэгвэл хийсэн юм уу? Юу гэдэг юм бэ? Тэгэхгүй юм. Би бас тамсан гэдэг юм уу? Тэгээд гэж хэлсэн юм аа. Hi. Okay. Би туурам юм. Би пас үнэлгээ авч. Би тэгтэй. Би тэгтэй. Аруунатай. Аруунатай. Тэг үнэ төсөл тамх үгүй юм уу? Аа? Үнэ төсөл тамх үгүй юм. Харин үнэлгээ асуугаад тахгүй юм даа. Ямар тань? Эсэ. Хм. Эсэнгээ дүүтэй. Тэгсэн. Тэгсэн. Тэг өөрөөсөө үнэн үстэхгүй юм байна. Би танд мөнгө нөгөө таагаад өгчих үү? Тэгээд аргуулж таам. Ха? Аргуулж таам. Окей. Тэгвэл. Тэр би танд мөнгө нөгөө таагаад аваад өгчих үү? 1 hour later. Би танд мөнгө нөгөө. Явсан. А? Окей. Тэг зүгээр юм нэг тамих тамих хатгаад байхгүй. Тамих тэгээд авах гэсэн юм нэг үнэлэх гээд. Гари. Гари. Нэг хүүхд тарын нэг намаа аваад байцгаарай гэдэг шиг гэлэг орцог. Тамих гад юм уу? Яа мэдхгүй нэг ямар ч тамих аваад үзсэн юм дэс аваад тасарч юм уу? Эсэ гэсэн. Ямч хэрэгтэй нөгөө энэ татвар франк ага франк эла энэ нөгөө нэг бичлэг хийж байгаа. Оо яна.
Тэгээд нөгөө яа нэг юм. Энэ нөгөө ихтэй юу ахгүй хүүхд ингээд сургуулийн өгт гуйвал бити авч өгөрэй гэсэн нэг юм яриалгаа яваад. Тэгээд зурсан ахын шүү дээ. Үгүй ихтэй нөгөө фэйсбүүкээр татсан. Хүү яг намайг харуулчих юм уу? Зүгээр хэвч баярлаа. Нэри. Захаха. Нөгөө пакстан матер нот кэмп хийж байгаа. Хэрвээ танд ингээд дэвэрт юм тохиолдож бити авч өгөрэй. За зөвхөн маягаар танах байхгүй юу? Аа. Тий. Энд та. Тий. Уу бүрэн дүн. Яагаад та? Тий. За зөв. Тий. Нэг нэг нот камер бит таарам санахгүй юу? Аа. За баярлаа. Тий. Фрэнк ээлэн гэсэн бичлэг хийж байгаа. Та ороод тарахгүй да. Нөгөө энэ нөгөө. Тэр фаран гэсэн манай камераа энд нут камера. Тэгээ нөгөө хүүхдүүд гоёл нөгөө бити авч өгөр гэсэн нэг бол нэг сануулгахгүй тэгээд ингэж аахгүй юу? Тэгээд дотор хүмүүс за баярлаа. Энэ хүмүүс энэ дотор аа. За баярлаа. Ингээд нот кэнт за нот кэнт за аахгүй юу? Ингээд хэрвээ миний уу ягсан насны хүмүүс би ингээд тамир аваад үгтэйг бол тавьчих би аваад өгөөрэй за. Би ингээд болохгүй. Оо. Тэр паранк хиймээв. Аа? Паранк хиймээв. Ингээд энэ тийм одоо нууц камер битгэж байгаа хгүй юу? Нууц камер битгэж байгаа хгүй юу? Одоо тийм сэн бана эсвэл багийн бага хгүй нууц камер битгэж байгаа ма. Паранк танд ингээд одоо миний уу өсөн насны хүмүүс тэрийг ингээд транс тамих хаа. Оо телевизийн тийм үү. Аа. Тэгэхээр тамхи хаваад үзээ юм бол тэгэж шээ за. Тийм үгүй тэгээд. Аа. A few moments later. За, нэг хоёроо. Hi guys. За ингээд манай паракад оролцсон бүх ахнартаа баярлалаа. За тэгээд бас уурлуулад чочоосон нуучлаарэ. Тий. За тэгээд за баяхан сайн байцгаана уу. За юу эцгэж чи? За. За бүгдний нэг өдрийн мэндийг хүргэе. Тэгээд танаас хин нэгэн ирээд бяцхан хөөгтүүд ирээд танаас ингээд арх тамих говьл та аваад өгөөч ахаа ихчээ гэж гоох юм бол та бити авч өгөрөө. Та бас бити зөвшөөрөө. Энэ зүйл маань асар их хохирол учруулдаг учраас та бити зөвшөөрөө. Бас худалдагч эгч ахнартаа илтгэдэг. Та бүгд нас бити өгөөрэй гэж хэлмээр байна. Тэгээд бас энэ зүйлээрээ дамжуулаа өсвөр насны хөөгтүүдийг бас өрөөлмөр байна. Тэгээд эцэгчрээ та бүгд хөөгтөө анхаараарай. Хөөгтүүд өсвөр насны хөөгтүүд манай хаана юу хийж явж байгааг та бас цаг гаргаж сонсож бас харж хандараа хэмээн бас уриалмаар байна. Тэгээ энэ хүү видео бичлэгэд оролцсон та бүгд маш их баярлалаа. Энэ маань сургамжит видео маань анхны дугаар байлаа. Тэгээ маш их оролцсон, маш их баярлалаа. Тэгээд удахгүй бас дараагийнхаа франкаар уулзцгаая.